Энд нэг гой мэдээтэй клип мэн гарсан. Тэгээд одоо клип маань ер нь болсон байгаа. Тэгээд би одоо арагш видео хийнэ. Тэна нөгөө клип маань үзсэн байгаа юм. Яа, за би одоо үзэн арагш видео хийнэ. Тэгээд за одоо ер нь клип болоход юу болсныг одоо би танд товчхон ярьж өгье. Би яхав өглөө унтчихад утсан манай агаа анаа нар оройжонго шүнжэнгөө зураг авалтаа хийх болохоор унтчихад хойноос өрөөд ирээрэй гэдгийгсэн. Тэгээд би хойноос нацсан. Манай агаа анаа хоёр өг нь дандаа ингэж байсаахгүй. За одоо бүм бүм тэгээ краш гэж ер нь бүх клип энэ. За тахиж л ингэж шүнжэнгөө зураг авахгүй. Ядаж ингэж хоёр өдөр ингэж ави оройжонго ингэж ингэхгүй гэл. Тэгснээ энэ клипэн дээр бас ингэж шүнжэнгөө болсон байгаа. Би бүр клипээ үзхийн бүтсэн ядаа хүлээж ийна. Зүгээр ингээд талхын кекс ингээд хөөгдсөн. Тийм байсан. Тэгээ нөгөөх нь болохоор яг ингээд гой цагаан цэвэрхэн крем байсан баггүй. Тэгээ би таарын нөгөө нэг энэ дээр манай найруулагч Норман ингээд угаасаа энэ хоёр муухай ч ингээд тийм болохоор ингээд яг ингээд чимгэлж байгаа хэсгийг гаргаад тэгээ ийм цагаан кремс нь гой кремс нь ингээд тавьчаад гэсэн баггүй. Тэгээд яг би таарын кексныгаа ингээд чимгэлээ тэгсэн чинь манай зураг авалтын багийнхан энэ зүгээр муухай болсон нэр гоё юм аа яг бэртээ гэж тэгсэн. Гэтэ багш би тоотлаа амар хөөрхөн басан амар гоё юмсан. Бүр өсө энэ хий дээр дахин давтдаг шүү. Тим хөөрхөн би сонсон. За одоо цааш нь хэсгий. За энэ болохоор багш бид хоёрын бүжгэлдэг хэсэг гарлаа. Тэгээд энэ хувцын болохоор ийм яг ийм палачик юм шиг амар уур палачик пажама байсан баггүй. Тэгээд багшид болохоор ингээд яг өмд хүүдийн болохоор хийчихээ гэсэн багшид болохоор хөлөнд нь арай хөрдгөө. Тэгээд дахиж нэг пажама аваад нийт 3 пажама авсан. Тэгээд багшид нэг нь идээд өмд олгоод тэгээд ингээд хасаад хүүдийн болохоор яг надад болохоор яг нэг хүүдийн 8 хүртэл өмд олоод тэгээд та тань жоох үдчихлээ тийм үү? Ер нь дайр төгсөгөөд гэнэ. За, надаа цааш нь үзье. Ярмаар сонигла. Энэ нөгөө муутай хэсэг дээр надад амар хөвгөлтэй байсан. Тэгээд нөгөө нэг энэ муу маань болохоор манай ээги багш юм урахгүй юу? Тэгээд яг энэ хэсэг дээр би жоохон муунаасаа өөрөө айгаад манай муу маань яг ингэ дээш өргөнгө жоохон уурлаад байсан. Тэгээд яг амар хөөрхөн байсан тийм ингээд нэг нүд нь ингээд жоохон ингээд өнөөгд гэсэн байгаа. Энэ хэсэг надад бүр үнэхээр инээдтэй байсан. Гэтэ яг ингээд над дээр ингэж яваж байснаа ээги багшийг баримгууд амар хөөрхөн зүг зүг амар хөөрхөн цараг гаргаад байсан. Клип маань бүр үнэхээр гоё ялчээ. Бүр хилтерхэн баг. Үнэхээр төгс сасан байна. Тэгээд ийм гоё клип хийж өгсөн бол бүх хүмүүстээ энэ клипэнд маань амлсан бүх хүмүүстээ маш их баярлалаа. За тэгээд манай дууны багш болохоор насан туршлах гэж ятуншгийн одоо ятуншид төр гаргах дуунуудыг задаг тийм багш маань аа.
За тэгээ багш манаас айгүй гоё ястай, айгүй гоё заадаг. Манай багш бол үнэхээр мундаг багш юм. Багштай маш их баярлаа. За клипний маань одоо арт юу болдог байх юм шүү дээ. Эхлээд ингээд мейкапаа хийх нь мейкапаа одоо гоёлын мейкап ер нь бас нэг цаг болдог тийм. Тэгээд адаас нь үсэн ялц бол ус маань одоо ер нь 30 минут бүр хэцүү хэцүүтэй хам бол 2 цаг болдог. Тэгээд яг ингээд үсэн ялц чахтаа ингээд яг ингээд яг нэг хэмнэлээ суулгах хэрэгтэй гэдэг. Тэгэхгүй бол нөгөө нь болов бас. За тэгээд хувцас өмсөөд тэгээд зургандаа ордог. Эхлээд одоо ингээд яг царайныхаа сгийг аваад, дараа нь өвтөө аваад, хагас аваад гэж зөндөө олон бүлдээр бичдэг. Тэнгүүтлээ дахиад подкаст хийлээ. Тэнгүүтлээ дахиад үсээ дараагийнхаа хувцас дээрээ өөр болгоо. Тэнгүүтлээ дахиад дараагийнхаа хувцас өмсөн. Тэнгүүтлээ бас бусаж асаад зургандаа ороод, нүүнийхаа сгийг аваад, хагас аваад, бүтэн аваад ингээд шүндэнгөө энэ одоо процесс маань үргэлжлэлдэг болохоор жоохон ялгаа гэдэг. Энд тийм маш мундаг байлаа. Тэгээд контрол бид нэр амар ингэж ядарсан ч гэдэг энэ зүйл маань бол маш их ядарсан юм гэж үзсэн. За энэ клипэн дээр гарч байгаа өснүүдийг маань бүгдийг манай бүр дэлхийн амрал сэлэнгээч маань яндаж гисэн байгаа. Үнэхээр гоё гоё зүйлүүдтэй хэсэж өгсөн. Эндээ маш их баярлалаа. Тэгээд манай сэлэнгээч юу бүүн бүүн каш гэдэг бүх клипэн дээр маань өсгийг маань яндаж байгаа. Тэгээд энэ та маш их баярлалаа. Хайртай шүү. Бүр бүх өснүүд маань надад амар таалагдсан. За энэ цагаан плаштай хурцны үсэн дээр болох юм бол ингээд үсийн маань ингээд гой хавтасхын тулд ингээд бүр бүрчин ихөөд бүр амар татаад тэгээд надад болохоор яг ингээд байнга үснээс ингээд бүр зурхаан сонгож байгаа юм шиг мэдрэмж асуу. Шинжэнгөө зураг аваад тийсэн болохоор бүр ингээд амар ядраад амар нойр хүрсэн байсан. Тэгээд яг дээрэс нь ингээд гүлчилгэж боотон дээрээ нэг ч үс биш бүр гурван амар урт хүнд ус залгаад тэгээ бүр толгой амар өдөр ингээд жоохон толгоёгоо далиулах чинь шууд ингээд толгоо маань далигаа ингээд явчихад ер нь клип болгоны төсөөл яг нэг ийм жоохон юм сэтгэл хөдлөж өвдөж төгсдөг. Ягаад гэхээр энэ юм аа жоохон хөөхөд тэгсэн ер нь маш хатуучтай. За бид нар өчигдөр одоо ингээд бүгд ингээд нойргүй ингээд шүнжэнгөө үргэлжлээд одоо 11 цагт дуусчихъя. Сүүлийн зурган дээр ингээд хөх нуур ирэхгүй юм өлмсөн мөрсөөр өлмсөн мөрсөөр тасралтгүй үжиглээд энэ олон цаг тэгэл энэ өндөр өсгөөтэй энэ хүнд бүтэлмүүдтэй тасралтгүй үжиглээд нэг гайхамшигтай ялцчгүй л урлагийн юм даа. Тэгээд би яг ингээд дотроо энэ жи одоо ингээд үйлчлэхгүй шүү ингээд надад ижилхэн шинжэнгөө унтаагүй ингээд яг миний төлөө хүмүүс ажиллаж байхад би ингээд дахиж одоо үйлээд нүүнийхээ будгийг одоо уурсгаа дахиж бодох шаардлага гарах гэсэн болохоор энэ жи одоо ингэж болохгүй шүү урлагийн үн төвчээр таах хэрэгтэй шүү гэд би ингээд үнээр байдгаараа төвчсөн. Ийм багаас ийм хатуулж үгээ. Тэгээд ганц би гэхгүй байгаа бүх хүмүүс ингээд ноо энэ жиг харахаар өөртөө бүгдлээ үлж байна. Би тэгээд яг тэр үед энэ яг зураг авалт хамгийн муухай хэсэг болсон байх гэж хэлсэн чинь бүр хамгийн гоё хэсэг болсон байт. Үнэхээр байлаа. За, эгэ багш маань болохоор манай жимний багшаага би ингээд өндөр болгох тасгалт нь явдаг. Тэгээд би бас ингээд Холливуудад алдартай бүр дэлхийд алдартай амар мундаг хүн болохын тулд амар хөөрхөн гоз үйтэй амар хөөрхөн охин байх хэвээр. Тэгээ тийм болохоор би эгэ багшийнхаа одоо өндөр болгодог тасгалт нь явдгаа. Тэгээд би бас айгүй богино хугацаанд айгүй өндөр болсон тий. Тийм. Одоо тэгээд дахиад хүмүүс намайг жоох юм жоох нүрэл та багасаа угааш болчихлоо. За гэхдээ намайг дэмждэг том ахагч нар ч гэсэн зөндөө байдаг. Тэгээд яг би ингээ комментуудаа уншихаар амар гой гой комментууд бичсэн байдаг. Тэгээд би яг ингээ муухай коммент уншиж чагаад тэр гой комментуудаа уншихаар бүр ингээ яг амар гой болчихдог. Тэгээд одоо шинэ дууны маань комментэн дээр ч гэсэн гой комментээрээ би бас уншин шүү. Коммент. За бүгдээрээ гой шинэ жилээрээ бүр аз жаргалтай гэр бүлээрээ айгүй гой тэмдэглэлээрээ миний дуу сонсоод. За тэгээд бүгдэн шинэ жилийн минь баяртай хайртай шүү.